дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Чинбүрэн нарын 28 гишүүнээс 2023 оны 6 сарын 9-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хянан шалгах төр хороо байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн хилцэг хэсэг асуудлыг улсын хурл 2023 оны 6 сарын 23-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хилцэх үед улсын хурлын даргаас Монгол улсын хурлын хянан шалгалтын тухай хуулийн 33 дугаар зүйлийн 33 дахь хэсэгт заасан хянан шалгах төр хороо байгуулах шаардлага үндслэлийг тодорхой зааж төслийг холбогдох заалтыг үүсэн боловсруулах чиглэл өгч Монгол Улсын Хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ын 3 дахь хэсэг заасны дагуу асуудлыг дахин хэлцүүлэхээр байнгын хороонд буцаасан билээ. Төсөл санаачлагч Улсын Хурлын гишүүн Чинбүрэн 2023 оны 6 сарын 27-ны өдөр Монгол Улсын Хурлын хянан шалгалтын тухай хуулийн 33 дугаар зүйлийн 33-ын 3 дахь хэсэг заасны дагуу тогтоолын төслийн үндслэлийг хуульд нийцүүлэн тусгасныг албан бичгээр байнгын хороонд ирүүлсэн. Байнгын хороо 2023 оны 6 сарын 27-ны өдрийн хурлдаанаараа хянан шалгах төр хороо байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийн үндслэлийг тусгасан саналыг хэлэлцэн дэмжиж төсөл саналыг тусгасан тусган та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хянан шалгах төр хороо байгуулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэн талаар нийгмийн бодлогын байнгын хорооны санал төвлөлтийг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Чинбүрэн гишүүнд баярлалаа. Байнгын хорооны